Уулан дээр ирсэн гараад эхэлсэн байна. Тэгээд яг дунд нь амарч гин гэсэн газар ирээд амарч байгаа манай найз. <laughs> Сайн байна уу? Өрөө. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? <laughs> Тэгээд ямар ч байсан найзтайгаа буу халаад ганцаараа алхаснаас ингээд хоёулаа хамт алхах юм бол буу халахаар ингээд зам аймар хурдан хорогддог юм байна. Аа. За тэгээд уулынхаа орой дээр гараад нөгөө нэг царай муутай амьтангууд чинь байна уугүй юу? Байвал би мэдээж хоолнуудыг авчирсан. Лууван, алим, тэгээд муурны хоол энэ тэр мэдэр авчирсан байхгүй юу? Тэгээд тий, хоолыг нөгөө. Хөөхөн буян жижиг нь бол байна зөө. Том нь бол одоохондоо байхгүй. Дээрээс нь нөгөө царай муутай амьтан чинь ч гэсэн алга. Вэт галтаачаад нөгөө жирэмсэн чинь шүү дээ. Өөш. Баясаа. 이거 우리 남자친구가 너네들한테 먹으라고 사온 거야, 새끼야. 알았죠? 뭔 소리? 근데 хөлөө авчираагүй байсан чи одоо ингээд ингээл одоо суухаас одоо өөр яах вэ? Хөөрхөн найзтайгаа ууланд гарч ирээд сууж байна. Одоохондоо нэг ганц нэг цаг мөг хүлээж үзье да. Тэгвэл царай муутай амьтан чинь болон нөгөө нэг ах муур нь гарч ирэх байх. Сая хөөй. Би сая даашаа уул руу ингээ гарч ирж байсан чинь дээрээс ингээ монгол хүмүүс доош буугаад байсан байхгүй бүр ингээ хоорондоо монголоор яриад монгол дуу муу сонсоод нөгөөд нь би монгол хүмүүс гарсан юм байна даа гэж бодоо явж байсан чинь нэг амрах гэж сууж байсан чинь амраад сууж байгаа газар ингээд аймар олон монгол хүмүүс заяа бараг нэг 20 хэдүүлээ. Тэгсэн чинь нэг ах над руу ингэж харж ярьжсэн аа. Чи нөгөө нэг Санаа мөн биз дээ хүрээд ирдэг юм, би бүр ёо. Хүй сайн байна уу та. Тэгсэн чинь бид нар нөгөө ууланд алхдаг группийнхэн байна. Тэгээд өнөөдөр бид нар 48 удаа энэ уул руу гарч ирж байгаа гээд. Тэгээ баахан юм яриад үздэг шүү, дэмждэг шүү, мэмждэг шүү гэж бүр аймар хөөрхөн. Тэгсэн чинь тэндээс монгол хүмүүс намайг чи монгол хүн байсан юм уу? Аймар хөөрхөн. Нэг тийм гоё гоё хүмүүс байх юм уу бүр ингээд аймар гоё. Би ми байсан бол нэг тийм үздэг шүү, дэмждэг шүү энэ тэр гэж бараг хэлж чадахгүй байхаа. Тэгээ уулан дээр бас нэг хүүхэдтэй болчих уу яач юу. Нөгөө нэг жирэмсэн галтарны нэ. Ах нь байхгүй. Бүдүүн арай одоохондоо харагдахгүй л байна. Жоохон байж чад гарч ирж магадгүй. Нөгөө нэг уулсүрий гээд нөгөө нэг баавгай шиг хүүхэд, баавгайны хүүхэд чиг юм бас байхгүй байна одоохондоо. Ямар аймар хүүтий хөлтлөө. Хөөрхөн байгаа ч дээ тэр арайч дээ. Энэ хоолыг нь манай найз л өчигдөр Costco-гоос 10 ширхэг хоол авчираад тэгээд өөрсдийнхөө мууранд идүүл гэнгүүтээ маргааш нөгөө нь хоёр царай муутай юм руугаа явахдаа нэг ганц ганцыг бариа яваарай гэж хэлсэн байхгүй юу. Цаг агаар бүр аймар хүйтэн бороо ороод сая бүр наашаага. Нүүр ам хамраа угаагаа тайчих гад эдгийг. Өөш. Галтайчаад. За тоглосон юм угаа угаа. Нөгөө том нь гарч ирэхгүй болохоор нь зүгээр ингэсгээд хоолыг бэлдээд явлаа. Аймар хүйтэн байна. Хөлдөж хүлээ бүр. 야, 이거 주면은 싸우겠는데? 누가 있으니까. 아, 누나 줘. 조용히 해. 뭘 또 밥 나한테 먹자. 그러냐고. <laughs> 엉덩이. 밥 먹자. 시끄러워 새끼야 너. 조용히 해. 먹어. 이거 내 거. 이거 내 거. 이거 내 거. 먹어 먹어. 안 훔쳐가 내가. 아, 또 남았는데 조금. 잠깐만. 이거 조금 더 덜어줄게. 괜찮아. 아! 먹어. 하나 남기길 잘했네, 그치? 그러니까. 그냥 얘기했던 것처럼 얘기하면 돼, 그냥. 짠! 짠! За, өнөөдрийн бичлэг яг энэ хүртэл байлаа. Тэгээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Маш их хайртай шүү. За, баяртай. баяртай.